Уулын биднес 2023 оны төсвийн гүйцэтгэлийг ярьж байгаа. Энэ төсвийн гүйцэтгэл энэ хаврын чулуу нараа буюу 2020 оноос 24 оны улсын их хурлын бүрийн эрх хүрээнд ярих ёстой сэдв байсан. 20 оноос 24 онд ярих ёстой байсан улсын их хурл нь ажиллаа хийгээгүй учраас 24-өөс 28 оны улсын их хурл дээр одоо ажил болж яригдж байгаа. 3 жилийн өмнө батлсан төсвөө 2 жилийн өмнө хэрхэн яаж зарцуулсан бэ гэдэг асуудлаар тэр сэдвэр ярьж байгаа. Энэ дээр зөвхөн зарчмын 3 байр суурь харагдаж байна. Энэ төсвийн гүйцэтгэлийг ийм шуурхай ээлжит бус чуулганы үеэр хилцэх ёстой байсан уу гэдэг дээр эргэлзээ төрж байна. Эхнийх нь. Хоёрдог нь сая 2 хоног дотор төсвийн гүйцэтгэлтэй холбоотой байнгын хороод болон бусад хурлын хэлбэр дотор яригдахад нэг бус гишүүдийн амнаас гарсан үг нь энэ нэг гинтергийн хавц тэрэг шиг юм ярилаа. Дотор нь гинтергийн шинжтэй, зөрчлийн шинжтэй, ер нь бол энэ төсвийг яаж үрлгэн, яаж замбраагүй, яаж хувийн ашиг сонирхтой зардгийм бэ гэдэг хэмжээний яриануд яригдлаа. Дээд доодгоо оролцсон мэт дүр зураг харагдлаа. Тийм учраас Арс намын бүлэг энэ удаагийн энэ төсвийн гүйцэтгэлтэй холбоотой асуудал дээр улсын их хурлын ажлаас гарах ёстой юм шүү. Тухайн үеийн эрхэлжсэн сайдууд зарим сайд үржилүүлээ хийж ах шүүгээн зарим нь улсын хурлын гишүүнээр байж ах шиг байна. Үнэхээр хариуцлага ярих ёстой хэмжээний сэдвүүд хөндөгдөж байгаа учраас намрын чуулганаар энэ асуудал эцэслүүл яасан юм бэ? Ажлаасаа улсын хурлаас байгуулагдаад төсвтэй холбоотой наривчлсан хяналтууд явуулаад үнэхээр энэ гинтер хийн хэмжээний юм яригдээд байгаа бол үнэхээр ийм зөрчил нь хавтаарсан шинжтэй байгаа бол үнэхээр хүний байдлаар хандаад гараа угаасан шинжтэй татвар төлөгчдийн мөнгөөр ийм үрлэгэн асуудалд хамтсан байгаа бол энэ удаа улсын их хурл цаашид энэ хамтарсан засгийн хэлбрээр ийм зүйлийг өгшүүлж эсвэл нүдэн ханаа жихээ бөглөд явж болохгүй нэ. Хариуцлага тооцох бол ажлаа сайжруулах бол төсвийг илүү үр ашигтай үр дүнтэй байлгах чиглэсэн арга хэмжээ авах ёстой бол улсын хурлын тогтоол дотор ч тэр бүхэн бичигдэж орох ёстой юм шүү. Тэгэхгүй бол энэ бол одоо ёстой нэг нүглийн нүдийг гурилаар хуурна гэдэг шиг яаруу сандруу ажил хэрэгч бус зүйл болох нэ.